Сайн байна уу өдөгчтэй. Та бүхэндээ амралтын өдрийн мэндийг хүргэе. Та бүхний амралтын өдөр бэлэн өрөгдөг би жолооч нэвтрүүлгийн ээлжид цаашаа шинэхэн дугаарыг үзэж та бүхэндээ энэ цаг мөчид хүрэхэд бэлэн болчихсон байна. За манай өнөөдрийн нэвтрүүлэгт манай 3 бүдүү амтлахын дуучин очир хоёр хүрэлцэн ирсэн байна. За энэний өмнө танд энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Тэгээд нийт үзэгчдэд бас ирж байгаа шинэ оны мэндийг хүргэе. Сайн явж ирв үү? Сайн сайн. Сайн явж ирлээ. Баг зэрэг төгжрөөтэй байсан уу юу? Жохон төгжрөөтэй байна. Яг нь Улаанбаатар хотын зам өглөө оройд гэлтгүүгээр юм төгжирдэг болчих шүү дээ тий. Одоо энэ хамардаг болсон ба шүү дээ. Шүүн явсан ч төгжилчлээ гэдэг тий. Монгол улсын зам бас жоохон янзлах хэрэгтэй болчихжээ яггаса яалтчихсан судалтай. За тэгэхээр юуны юм бас бидний хөрөлгөө хүлэн авч манай нэвтрүүлэгт оролцохоор хүлцэн ирсэн танд баярлалаа гэж хэлэх байна. Тэгэхээр манай нэвтрүүлэгт оролцоод хоёр даалгавар гүйцэтгэв. Эхний даалгавар бол маш амархан. Та Улаанбаатар хотын энэ их төгжрэлтэй яваад донд одоо тийм ээ жолооч нар стресстэй яваа шүү дээ. Стресстэй яваа нэг жолоочийг сонгож ойлоо. Багхан гэсэн сэтгэлийн дэм өгөж мастер судлын бүрээсээр 50% өнгөлтөө өгчлөх эрх хэм бичгийг ойлоо гардуулж өгнө. Энэ эрх хэм бичгээ зүгээр гардуулад өгчихгүй. Замын хөдөлгөөний дүрмийн хэр ойлголттой явдаг талаар нь ойлоо багхан тест аваад хариулж чадчихвэл өгнө. 3 асуултыг тавина. Таны яг одоо энэ санаанд орж ирсэн тийм ээ дөрмийн албагталтаа таны аяг магадгүй юу гэдэг хамгийн сайн мэддэг дөрмөөсөө ч юм уу 3 асуултыг тавиад 3-аас 2-т нь арилж чадчих юм бол хангалттай гэж үзээд тайлаа. За их юм бичгээ гардуулъя тийм ээ. За шууд эхлэх юм. Шууд одоо энэ замын хөдөлгөөнд орцож байгаа жолооч нарыг сонгоод авчна. Тэгээ энэ бол нэг дахь даалгавар байгаа. Тий. За 2 дахь даалгавар одоо яараа зүгээрс. Гадаа хөөтөн байна тий. Тэгэхээр 2 дахь даалгавар нь болохоор та ихтэй яг энэ цаг дээрээс эхлээд Монгол улсын филармон хүртэл зам сонгож явна. Энэ бол 2 дахь даалгаврын эхний хэсэг байгаа. Тэгэхээр замаа яаж зөв сонгохыг би тухайн үед нь бас хэлж өгье тийм ээ. Тэгээд филармон дээр очиод мэдээж хэрэг манай нэвтрүүлгийг бас уламжлал олсон автомашинаар дороо мөвлөлийг хийх хэрэгтэй байгаа. Аа за. За эхний даалгавраас шууд орох уу? За тэг. Яарвчлаа тийм ээ. Зам арих юм бичгийг нэггээд. Энд зогсож байгаа машин сэргэлж болох уу? Оо болно. Сайн байна уу та сайн байна уу? Нэвтрүүлэг тааж байгаа. Би жолооч гээд. Тэнь болохоор хитэ асуулт асуух хэрэгтэй юм гинэ. За энэ бол одоо чи 3 асуулт асуугаад асуултанд маань хариулж чадах юм бол энэ мастер судлын бүрээс үнэлэлт 50% хөнгөлөлтөө ирэхийг хэлэх юм байна. За тэгээ одоо эхний асуулт. Амлах юм асуунаа гэж байна. Аюу амлах юм асуулт. Дууд тохоо биш сигнал тий. Энийг одоо хаана нөхөхийг хоригдсан байдаг вэ? Дууд тохоо ч одоо шинэ одоо байр мэрийн гадаа дууд тохоо өхийг хоригдсан. Тий. Одоо байрны гадаа гэдэг нь одоо яг хаана гэсэн үг вэ? Одоо яг хаана нөгөө байрны гадаа одоо усад амрах тийм ээ орой ууч амарч яхад тийм дуу тохоо хамаг өх тэр оргилсан мэт байх. Өхийг хориглоно. Тий. Өөр. Өөр. Ийм шиг лээ. Дуу тохоо өөр. Дуу тохоо ер нь өөрөө яаж хэргэлдэг вэ? Өөрөө тэгэл одоо тэгээ юм үндлэгдэн дээ. Гарц марцсан дээр өхийг л хориглсан байна. За. Хоёр дахь асуулт асуух уу? Тэгэх хөө эхний асуултыг хангалтгүй л гэж бодож байгаа юм. Тэгэхээр ер нь дууд тохойг бол ингэх хэвээр шүү дээ. Мэдээч хэрэг зам тээврийн ослоос урдсан сэргийлэх байдал зайлшгүй өхийг болоо зөвшөөрнө. А бусад нөхцөлд бол ерөөсөө л хоригддог шүү дээ, тийм ээ. Суурин газар болоод дууд тохойг угаасаа хоригддог тийм ээ. Хоригдсон. А суурнаас гаднах замд бол яг хөө гүцэ төрүүлэх нөхцөлд бол анхааруулах тохиолдолд бол өгч болно гэсэн юм дүрэн байдаг тийм ээ. Дөрвөн мартсан нүгэ. Хэд он төгссөн бэ? 2 он төгссөн. За хоёр дахь асуулт тоо юу асууч оо зам гэдэг нь яг одоо зам гэдэг энэ англид нэр томьёонд одоо яг ямар хотын зохион байгуулалт гэдэг юм те юу багтдаг вэ зам гэдэг одоо энэ зам гэдэг тодорхойлтыг хэлнэ чи зам болоо жишээлбэл юу гэдэг игнэч одоо хотын одоо яг аль хэсэг багтдгийг гэдэг юм те энэ хот дотор оршиж байгаа яг энэ дээр жишээ аваад ярьчих болно шүү дээ зогсоо энэ хэсэг ингэ зам гэдэг нэр томьёонд багтлаа гэсэн тийм төв зам аа тослох болон төв зам биш ерөөсөө л зам гэдэг ойлголтыг хэлэх гээд байгаа шүү дээ тодорхойлт тийм ээ одоо тэрэн дээр нь орноо гэж хэлчихвэн шүү дээ тий одоо игнэ тусгаарлах зурус гэдээ баг хэлээд өгчлөө шүү дээ хайртай одоо гоё нэмэл баяжуулаа хэлчихвэн шүү дээ өөрт чи бас энэ их юм чиг өгөх гээд би тэр бас нилээд өгөө хичээгээ туслаад шүү дээ хурд өгчмөр байна өөрт чи туслах зам игнэ нэгдүгээр игнэ юм игнэ хэлсэн тиймэрхүү За, ер нь тэгээ хоёр асуулт өгдөгчтэй тий. Өгдөгчлээ. За, одоо дахин нэг тий хангалтгүй гэж нэг юу зогсох уу? Үгүй ээ. За, уучлаарай. Харуулчихгүй. За, түрүү бас нэг сэргээгээд үзчихэд илүүдэхгүй юм байна тий. За, баярлалаа.
сайн байна уу? Та сайн явж байна уу? Энэ TV Sleep-ийн бич лаш нэвтрүүлгээс явж байгаа маа. Тэгээ манай өнөөдрийн нэвтрүүлэгт энэ гурван бүтээн хамтлагийн дуучин Учрах хоёр оролцож байгаа. Тэгээ даалгавар гүйцэтгэж байгаа тий. Тий, тэгээ энэ гурван асуулт асуу. Хэрэв хариулж чадах юм бол энэ мастер суудлын бүрээс 50% өнгөлтэй их үсрэлт гэрхэм бичиг өгөх юм байна. Тэгээ гурван амархан асуулт асууна. Саний асуултыг давтаач. Саних давтал асууч. А тэгвэл энэ дуут тохио сигнал ба штэ. Энийг ямар үед хэрэгэлдэв бэ? Хэрэглэхийг хориглосон байдаг юм ба? Ямар үед хэрэгэлдэв бэ гэдэг нь нэгдүгээр асуулт нь. Дуут тохио сигнал заа. Энд чинь нөгөө нэг зам тавир ослоос урчсан сэргийлж. Дуут тохио хөвөх ёстой тий. Хэрэглэхүйдээ тий. За хэрэглэхийг хориглосон үед бол одоо хаана ана хэрэглэх вэ? Хориглосон үед одоо нэр. Хот суурин газар. Тэгж л хориглосон байдаг байх та. Хот суурин газар. За нэг дэх асуултыг нь төлөөж авлаа. Амжилттай гэж үзээ тий. Голын хилчлээ тий. За хоёр дахь асуулт нь болохоор зам гэдэг тодорхойлтыг хэлж өгнө үү гэж. Зам гэдэг зүйл нь одоо яг энэ дээр ингээд тайлбарчилж тарж байгаад энийн нэсгэд бол яг зам гэдэг нэр юм бол батнаа. Нийлээд зам гэл тийм ээ. Яг энэ нь ороод зам. Ялангуяа тодорхойлоход зөвхөн автсан юм шүү дээ. Зам гэдэг англитай. Зам гэдэг нэг төв юм юу багтах вэ гэдэг юм. Тэгэхээр зөв тодорхой болж байгаа шүү дээ. Матуу тэгэл игнэ тусгаарлах зурс гээл орчих штэ тий. Юу н гарч байгаа заатаж болоо. За энэний нэсхийг бол одоо ингээд зам гинэ. 9.11.65.56. За. Уг нь эхний асуулт амжилттай хариулсан болохоор соёо их асуулт нь амжилттай хариулт авахыг хүсэж байна тийм ээ. Өөр чи хэн гэсэн бэ нэр? Нэр намжил. За талцсан явж ирсэн. Уцхой юу гэдэг. За зам гэдэг ч одоо. За хоёлаа ингэж асуух байсгүй. Энэ замд орох уу гэдээ асуучих уу? Тэх юм уу? Тэ. За тэгэл тэгэл. Арай ойртуулаа тэ. Тий, ойртуулаа. Одоо бидний зогсож байгаа бол одоо замд орох уу? Замд орно да. За энэ голд байгаа хэсэг. Тусгаарлах чинь зам, тусгаарлах зурвас, зурвас. Тусгаарлах зурвас гэж явж штэ. Тусгаарлах зурвас замд орох уу? Тусгаарлах зурвасаас замд орно. За энэ хажуугийн явгууны зам замд орох уу? Тий, замд орно. За ерөнхийдөө хариуцлаад гэж үзье те. Нийлж байгаа мөлөөл яалаа. Талтлаас нь тий. За хоёр дахь асуултанд хариуцлаа. Гурав дахь асуулт. За хаана зогсохыг хориглосон байдаг вэ? Зогсохыг хориглосон газар л. Зогсохыг хориглосон. Хориглосон тэмдэгтэй газар л зогсохыг хориглосон байдаг. Хориглосон газар байгаа шүү дээ. Тэмдэггүй хориглосон газар байдаг аа. Тий. Тэмдэггүй ер нь хаана төр зогсохыг хориглох вэ? Зогсохыг хоригддаг. Ерөнхийдөө нэг тийм хэмжээ юм байна. Төв замын дагуу л одоо төр зогсохыг хориглосон байдаг байх. Тэгээ ер нь тийм л дээ. Гэхдээ бас нэг тодорхой тэндээс нэг тэдээс тэдэн мэт хэрэгтэй юм ингээд хэмжээ заасан байдаг шүү дээ. Зогсохыг хориглоно. Тийм юу тэгж зогсохыг хориглоно гэдэр гээд. Жишээ нь одоо явган ууны гац таглаж зогсохыг юм ингээд зураас тэр зогсох гэдэг ингээд зөндөө юмуд байдаг шүү дээ. Тийм тийм юм дэр гээд. За тэрнээс гац нэг л хийчих шиг одоо. Одоо яг хаана нь байдг вэ гэж юу? Ерөнхийдөө одоо шинэ замаар ингээд явж хат эн чи бол чи хаана надад зогсох. Өөрөө бол энэ чи дөрөв дүсээ зогссон байл та. Тэ? Тэгэхээр энийг л ичгээг юу зогсох. Энэ энд бас төв зогсохоос хориглож лагаа л та. За яагаад? Яг ямар нөхцөл дээр хориглоод бай. Тэрийг ойл ээлчээ те. Тэгэд одоо энэ эрхэм бичгээ гарт болох гэдэг. Энэ одоо юунд орох вэ? Уул зуурт орох юм уу? Юунд орох юм? Яах хэвээр тийм ээ. Эсвэл явгууны гарц гэх юм уу? Автобусны буудал гэх юм уу те? Гэх мэтчлээ ойлголтууд өгдөн штэ. Уул зураас чинь хэдэн мэтэд зогсохыг хоригдсан байдаг байх гэж бодож байна. Уулзраас 20 метр л тийм жоохон энд бол яг зогсож болохгүй л тийм. Тэгэхээр зогссон байх тийм. За дөрөв дүрцөө зогссон байдаг. Тэгээд жолооч та шаглах гээд байдаг. Аа юус цагдааш гэрч. За за өгч өгчтгөө. За тийм. За энэ мастер суудлын бүрээсээр 50 өнгөл. Би хангалт 3 асуултаас 2-т нь хангалттай хариулах юм бол өгөөгч зогссон тийм. За тэгээд 2-т нь хариулсан учраас энэ эрх юм чиг одоо намжилтаа өгье. За шинэ оноо сайхан гараа. Шинэ оны минь төргий. За ингээд ТВ-с телевизийн хамт олонтой ийм сайхан нэвтрүүлэг явуулж хаад баяртай байна. Тэгэд ингээд зүг зүгээр явж хаад ингээд өглөөгөр ингээд гацсан болно гэдэг чи бас өнөөдөр ажил үйлс сайхан бүтэмжтэй болж байна л гэж. Тэгэ хэлээ да. ТВ-с телевизийн одоо баярлалаа л гэж хэлээ да. Ийм сайхан нэвтрүүлэг явуулсан. Дараагийн удаа зогсохдоо галцаас 20 метрийн зайтай зогсон тийм ээ. За ингээд голон банкны үүдэн дээр нэг тэг манаа нэг ах ийш явуулчих л энэ ч зогсож байгаа гэхээр энэ ч зогсчихлаа санаанд. За баярлалаа. Ингээд таны алтан шаар зам үзээтэй болтгоо. Танд амжилт хүсье. За та бүхний ажил үйлс амжилт. За баярлалаа. За. За хоёлаа эхний даалгавраа. Амжилттай. Амжилттай. Одоо хоёр дахь даалгавраа. Замдаа гарна шүү дээ, тийм ээ? Тэгнь.
Энд чинь хоёр дахь нь одоо жоохон бодох асуудал байна те. За хоёр дахь хоёлаа машин дээр сууж байгаа дулаах яри тийм ээ. За ингээд өдөртөө өргөжтөл манай нэвтрүүлэгт хамт байхыг хүсэж байна. Одоо манай өнөөдрийн зочин маань Монгол Улсын Филармон хүртэл аль замыг хэрхэн сонгож явах нь гэдэг бүгдээр хамтдаа өргөжлөлөн сонирхъя.